Монголын өглөө Монголын радиогоос эхэлдэг. Монголын үндэсний олон нийтийн радио 85 жил. Тэг би бол одоо 7 настайгаас эхэлж Монголын радиог сонсож эхэлсэн. Одоо 70 жил энэ одоо Монголын радиог сонсож өглөө 6 цагт мэдээс эхлэхэд л одоо зэрэг сонсож мэдээлдэг юм болсон. Тэгээ Монголын ардтан бол цогоороо ийм л байгаа байх. Монголын радио бол үнэхээр одоо манай ардтамны бахархал болсон ийм хэвлэл мэдээллийн одоо хэрэгсэл яхаггүй юм аа. Монголын үндэсний олон нийтийн радио 85 жил.